амжилт хүсье. За энэ хуйлдсан байнгын хорооны гишүүний хувьд би одоо энэ хуйлдсан саднер дэвшиж байгаа энэ хоёр нэг шандан бас тодорхой саллууд байна. За манай Монгол улсын одоо хөгжлийн хамгийн том чөдөр болсон авилгын эсрэг асуудлаар нийгмийн одоо шударгаж тогтоох асуудлаар энэ хоёр гишүүн маань одоо манлайлан ажиллаж за энэ улсын хурлаах одоо хамгийн их олон итгэл дэмжлэг хүлээсэн одоо хөгжлийн банкны нээлттэй суслыг бид нар хамтан зохион байгуулсан. За тэгэхээр энэ асуудлаар бол олон нийтэд их өндөр хүлээлттэй үр дүндээ байгаа. Тэр учраас дараагийн одоо настай асуудал буюу нүүрсний сонсголын асуудлыг мөн одоо өндөр түвшинд хийж олон нийтийн мэдлэг хэрхийг хангах. За хуучин одоо бидний нүднээс далд байсан, иргэний нүднээс далд байсан асуудыг ил болгох. За парламентын одоо нээлттэй сонсгол гэдэг олон улсын чигт хөрөх ажил бас анхаараа ажилласаа гэдэг хэлмээр байна. За мөн одоо дараагийн нэг асуудал нь сүүлийн үед одоо Монгол иргэдийн маань одоо хамгийн их айдас төрүүлсэн за хүүхдийн одоо эрхтэй холбоотой шил шилээ дарсан ноцтой эрүүд гарч байна. Хүүхэд ерөөс одоо гэрээ сургууль өрх замдаа л эрсдэлтэй аюултай орчинд байна. Тийм учраас энэ хүүхэд хамгааллын асуудлаар улсын хурал за засгийн газар холбоотой яамдын зүгээс хамтын ажиллагаа хэрэгцээ одоо томоохон шинжилгээ хиймээр байна. За энэ чиглэлээр одоо улсын хурал дэх хүний эрхийн дэд хорооны гишүүд бид нар бол салхтаа ажиллана. Энд дэр хамтраалах шаарлалтаа байна. За мөн одоо энэ сүүлийн үед энэ хүүхдийн алга болсон асуудлаар бас тодорхой улс орнуудын хууль тогтоомжийг судалж байна. За ер нь хүүхэд алга болно гэдэг бол жирийн одоо эрүүгийн мөрдөн байцаах процесс биш юм байна. Энийг бол асар өндөр түвшинд мэрэгчлийн хүмүүс мэрэглийн байгууллага хийдэг. За энэ одоо үйл явцын одоо цаг минут бүхэн бол хүүхдийн амь настай холбогдож хэмжигдэж байдаг учраас энэ дөр бол нарийн зохицуулалт шаарлалтаа. За өнөөдрийн одоо манай цагдаагийн газрын одоо мөрдөн байцаах бүтцэд бол хүүхдийн хулгай асуудлаар тусгаас нэг тасаг байхгүй байгаа. Тэгэхээр энийг бид нар одоо тодорхой шаарлалтаа эрүүгийн байцан шийдэх хууль юм уу? Бусад хуулинд оруулах шаарлалтаа байна. Энэ тал дээр соёлын зүйн сайдаар томлогдохоор анхааран ажиллараа гэдэг хэлмээр байна. За мөн одоо Монгол улсын иргэд донд гадаад руу зорчиж хилийн чандад одоо урт багны хугацаар амьдрах сурч хөтөлбөрлөх ял их нэмэгдэж байна. Тийм учраас бид нар энэ одоо эргэцүүн харьцан туслалцаа үзүүлэх одоо нийт 23 улстай одоо гэрээтэй байгаа. Энэ нь одоо гэрээт улсуудаа тоог цааштай их нэмэх шаардлагатай байна. Их олон улс орнуудад бас иргэд маань одоо эргэцүүн туслалцаа чадахгүй байна. За тэнд байгаа одоо элчин сайдын яамд за консулын газар төвчийн зүтгээч гэсэн тодорхой одоо эргэцүүн одоо ийм гэрээгүй учраас тодорхой одоо энэ үр дүнд хүрэхгүй гацаанд орох магадaltaй байна. Тэгэхээр энэ тал дээр бас одоо сайд манлайлан ажиллараа гэдэг хэлмээр байна. За тэгээд ер нь бол одоо Монгол улсын ард түмэн бол энэ шудрах шүүхийг нийгмийн шудрагсыг хүсэн хүлээж байна. Хин нэг итгээд одоо ял завшин гардаг давуу тал одоо хамаарал бүх итгээд олгодог энэ байдлын эсрэг бол зөрөгтэй тэмцэл ирсэн. За түүнийг мөн өргөжлүүлэн одоо энэ хаврын намрын чуулганаар хилцэх тодорхой хуйлууд дээр бас нэлээн сайн залхуудыг оруулж ирэх байх гэдгийг хэлмээр байна. За сайн төллөө. Мөнхөөгийн оюун чимэг гэж.